Ширээний хатсэлсэн өгбөхөн төгөж чиний тухай бодоо харин дууж шигэн Ордоцсон хава сэргүүрийн хаврыг хаач Оян болсон дуугаа ангааран дуудсоосон За өнөөдөр энэ сайхан өдөр 2025 оны 10 сарын 10-ны өдөр 1996-аас 2004 онд төгссөн Төв аймгийн Бүрэн сумын 8 жилийн 8-яа ангийнхан гээд 20 жилийнхаа уулзалтыг хийж гэн. Тэгээд бүгдээрээ өнөр өтгөн бөөндрөө цугласандаа баяртай байна. Тэгээд 3 өдрийг сайхан дурсамж дүүрэн сайхан өнгөрөөё гэж бодож Аз жаргалтай, баяр баясгалантай ингээд тэврэлдэн уулзаж байгаа да. Үнэхээр их сайхан мөч байна. Үнэхээр их баярлж байна шавнартаа. Одоо хайртай шүү та нартай багшин. Тэгээд одоо миний 3 дахь төгсөлд би одоо Төв аймгийн Бүрэн сумд 1990 онд очсон. Тэгээд тэнд одоо 36 жил багшилсан. Энэ жил одоо 37 дахь жилдээ багшилж байна да. Тэгээд миний 3 дахь төгсөлтийн шавнар маш их авьяаслаг, маш одоо ухаалаг, маш их сурлах сайтай, ийм мундаг чадвардаг сурагчтай байсан. Тэгээ одоо энэ шавнараараа бол би үргэлж бахархаж явдаг. Миний одоо юуны 10 дахь төгсөлт байна. Тэгээд энэ хүүхдүүд цөмөрөг сурлах сайтай, урлаг сайтай их сайн хүүхдүүд байсан. Тэгээд одоо цөмөрөг сайн явж байгаа сайхан байна өө миний шавнар. Ингээд энэ шавнартай их баярлалаа. Их тийм боловсралтай тийм шавнар байгаа. Нэлээд олон багш нартай. За энэ шавнар маань миний сэтгэлд их хүрсэн байдаг. Яагаад тэгэхээр одоо би тэр үед бас багш болж байсан юм гэж өөрийгөө боддог. Тэгээ шавнар маань тийм итвэхтэй, сэргэлэн одоо тийм хүүхдүүд байсан. Одоо жишээлбэл манай шавьяас одоо ингээд Батчир гэж шав байгаа. Батчир маань их тийм зохион бичлэг их сайхан бичдэг. Тэгээд одоо гэрийн даалгавар төгсөн зохион бичлэгээ Батчир уншина. Тэгээд тэрнтэй зэрэгсээд бус шавнар маань ингээд бас зохион бичлэгээ уншдаг тийм сэтгэлгээ сайтай одоо их бахархалтай шавнар байгаамаа. За ингээд 21 жилийн ойгоо өнөөдөр манай анги хийж байна. Ингээд ерөөхдөө одоо ангийнхаа уулзалтын зохион байгуулагч, ерөнхий зохион байгуулагчаар ажиллаа. Тэгээд энэ хугацаанд бас сэтгэл догдолтой, одоо бага насныхаа дурсамжийг санан дурсан юм сайхан өдрүүд болж амжилттай зохион байгуулад ямар ч байсан өнөөдөр ингээд ангийнхнаа энд цуглуулж чадсан даа баяртай байна. Тэгээ ерөнхийдөө багын дурсамж гэвэл манай анги ерөнхийдөө тийм нэг сурлагтай, урлагтай, царайлаг тийм одоо их дажгүй хүүхдүүд байлаа. Тэгээд бидний үед яг одоо их янз бүрийн л их юм болдог байлаа. Дөрвөлжин захаа нэг нэгэндээ бичлцдэг. Тэрийг одоо нэг нэгэндээ ангийнхаа хөвгүүдийн өмнөөс одоо хин нэгэнд дамжуулдаг. Тиймэрхүү одоо тийм дурсамжтай юм маш их байдаг байлаа. Гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийг энэхэн насанда мартахгүй эртний сураад буцлаа гэхээр аюулхай цэжиндээ дүүрэн баяртай. Тэр бэлдэх хугацаа бол одоо хүүхэд насны тод дурсамж болон үлддэг юм байна. Одоо тэр л санагдчихэв энэ да. Тэгээ бүгдээрэнд нь хайртай шүү. Энэ баярын уулзтайг маш сайхан өнгөрүүлээрэ гэжсэн. За
ангийнхаа уулзалтанд хүрэлцэн ирсэн ер нь 8 төгссөн бүх ангийнхандаа баярын мэнд хүргье. Тэгээ ер нь яг нөгөө нэг 8 жил төгссөн сумандаа ингээд 8 жил төгссөн хүүхдүүд маань миний сэтгэлд болохоор нөгөө нэг хамгийн дотн үлдсэн байна. Яг нөгөө нэг оюутан цаг үе энэ төр гэхээсээ илүү яг нөгөө нэг 8 жил хамт төгссөн хүүхдүүд маань сэтгэлд ер нь хамгийн дотн эднэрийг л айгүй их сандаг. Уулзах юмсан гэж хүсдэг хүүхдүүд маань байгаамаа. За бүгдэнд нь баярын мэнд хүргье. За бүгдэнд нь хүрэлцэн ирсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд 21 жилийн арга хэмжээнд бүгдээрээ зүтгэлтэй санаачлалтай сайхан оролцож ирж байна. Тэгээд бүх найзуудтай бүгдэнд нь эрүүл их сайн сайхныг хүсье өрөөё. Тэгээд багш нартай бас маш их баярлалаа. Холбоо харьцаасаа Баганги марша баярлалаа. Бачирхан бичин гэж сурлаа. Тэгээд аль хөвгөлтэй үйл явдлыг тэргэх вэ? Тэгээд бүгдээрээ их л гоё л хүүхдүүдээ бүгдийг бэлдээл одоо тэр эцэг эхчүүд тэр сумын одоо бүх ард иргэд тэгэл одоо сургуулийн бүх багш нарт тайлан тоглолт байнга тавьдаг. Манай ангич одоо ийм их урлагийн авьяастай мундаг ихэнх нь онд сурдаг бас ийм мундаг хүүхдүүд байсан. Тэгээд шав нартаа үргэлж баярлж явдаг шүү, бахархаж явдаг шүү. Хоёрхан хонхот санчихдаа хонгор багын андууд мэн 20 жил өнгөрсөн ч нэг гэсэн сэтгэл мэн насан туршдаа мартамгүй гинэн цайлган үер хэлмэн насаараа бисен үбилэх нэг ангийнхан мэн. За ангийн төгсөлт маань 21 жилийн төгсөлтөнд ингээд ирцгээсэн байна. 3 багш маань ирсэн байна, ангийнхан маань ирсэн байна. Маш сайхан байна. Багш нартаа тайгаа уулзаад, ангийнхантайгаа уулзаад маш сайхан байна. За би өөрөө тэгээд 6 дугаар ангийн төгсөөд өмнөд энэ тэгэх рүү яваад одоо ингээд 22 жил болжээ. Тэгээ 22 жилийн дараа ангийнхаа олон уулзаагүй андуудтайгаа уулзахад үнэхээр сайхан байна. Тэгээ манайхан чинь намайг эрхийг тааруулаад нэг уулзтгаад энэ удаа ч гэсэн одоо намайг эрхийг тааруулаад уулзаад ингэж их сайхан хүндэтгэж хүлээж авч байгаад нь нийт ангийнхандаа болон одоо найз нартай бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээ 3 багштаа 100 насалж 6 таяг тулаарай гэж энэ сайхан ерөөлийг өргөе мөн ангийн андуудтаа бүгдээрээ одоо амьдралд нь ад жарган сайхан бүхнийг хүсье өрөөё. Нэг анги хамт олондоо ачи цайхан 3 багштаа нийт 35 найзуудтай бүгдэнд нь ингээ баярын мэнд хүргье. Тэгээд хамгийн их хүлээж тогтолж исэн өдөр маань өнөөдөр байлаа. Тэгээ урчин шөнө бол маш их урт өдөр байлаа. Ерөөс шөнө байлаа. Унтаагүй. Тэгээ яг өглөө ирэх болсон чи жоох унтчихжээ. Тэгээд нэгээс би чинь 5 дугаар анги хүртлээр найзуудтайгаа хамт байсан. Тэгээ шилжээ зарим нэгтэй бас таарсан, таараагүй тохиолдол зөндөө байгаа. Тэгээд сурагч байхдаа эмэгтэй хүүхдэрнээ хөвгүүдтэй их зодтолдож, их уурлуулж гомдоодог байжээ. Найзуудаа хөвгүүдээ зодуулж исэн хөвгүүд уучлаарай. За тэгээд их сайхан байна. Тэгээ 2 өдрийг хэдүүлээд дурсан дүүрэн сайхан өнгөрүүлээд ирнэ гэж. За уулзалтыг 20 жилийн уулзалтын зохион байгуулж өгсөн ангийнхаа дарга цаацрал хоёртоо бас баярлж байна. Октоудлаа бас бүгдээрээ мундаг их зүтгэж байгаа болтой байсан. Чатар хараад байлаа. Найдан чимээгөө л байгаад байлаа гэж. Тэ. Та хэд хэдэн уулзахаар нь очиндоо гэж бодоод байсан шүү. За бүгдээрэнд нь бас энэ өдрийн мэндийг хүргье. За. За ингээд ямар ч гэсэн хайрт ангийнхандаа 21 жилийн баярын мэндийг хүргье. Энд хүрэлцэн ирсэн болон хүрэлцэн ирж амжаагүй байгаа бүх хүүхдүүдтэй баярын мэндийг хүргэе да. Манай ангийн Нэрөө нууцаа. Ууцсан дээр шүү дээ. За 2004 онд ингээд 8 төгсөж байлаа. Тэгээд төгсөх төр хавар гоё дурсамжтай. Өрхөн цэнгэр хавар гэдэг завсархаа болгоноор бөөнөрөө тойрцоод дуустал тэр өдрүүд яг өнөөдөр сэтгэлд маань
яг өнөөдөр байсан их яг хот дурсагдж байна. Тэгээ ангийнхныгаа харсан чинь сэтгэл товж байна. Олон бүжигч өгтөд. Маш их сансан байна ангийнхныгаа. Ангийнхныгаа олсон сайхан байна. Бүх ангийнхаа найзуудад 20 жилийн баярын минь хүргэе. Ажилтны амьдралыг амжилт хамгийн сайн самхийг хүсье. За манай анги яг 8 дахь анги бол одоо 24 тавлаа цөөхөн төгссөн ч гэсэн манай ангид байсан, шилжсэн одоо өөр шалтгаанаар манай ангиас гарсан тийм олон ангийн найзууд минь байгаа. Тэгээ тэр болгон маань одоо зарим нэг нь ирсэн байна, зарим нэг нь ирээгүй байна, зарим нэг нь ирээгүй ч гэсэн сэтгэлийн бэлгээ бидэнд илгээсэн байгаа. Тийм учраас одоо хүндэтгэх шалтгаанаар ирээгүй, ажлын амжаад ирээгүй бүх ангийн найзуудаа дараагийн одоо 30 жил, 40 жил, 50 жил гээд бидрийг одоо олон ийм сайхан уулзалт хүлээж байгаа. Тэгээ тэр уулзалтаар бүгдээрээ одоо 100% эрттэй сайхан цуглацгаахыг хүсэж байна. Тэгээд бүх ангийн найзуудаа эрүүлэн гац жаргал сайн сайхан бүхнийг хүсэж байна. Эргээд бийсэн үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нүргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрсөн уянгат жилүүдийн алтан дурсамж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны ангин холбоо. Бид нар ер нь төрсөн өдрөө их тэмдэглээд ангидаа хідүүлээ ямар ч байсан тодорхой хэмжээний мөнгө хураагаад ширээд саад нэг төрсөн өдрөөр тэмдэглэдэг байсан тэр л дурсамжийг айгүй тод сайн санаж байна. Тэгээ сумаас ирэхгүй байсан хүмүүсийг бас чирж ирсэн шүү. Өндөр ярих юм уу? Анхны армаараа хэлчихсэн. Юу анхны хайр вэ ч одоо. Хамаг тэр чин одоо нөгөө насан туршдаа нөгөө нууц цэвэрэл явна шүү дээ. Сэтгэл маш өндөр байна. Урчин шишүүн бол ерөнхийдөө маш их тогтолттой байсан. Бошоохон шиг л ангийнхантайгаа уулзах юмсан гэдэг. Ангийн дарга байхад гайгүйсэн. Нэг тийм манайхаа 8 өвгөнтэй ер нь 24 үг төгсөн хөвгүц зүйтэй болохоор ер нь гайгүй дажгүй гайгүй ангисэн. Одооны хүүхдүүдтэй харьцуулахад ер нь бол би одоо тэгж бодож байгаа. Мартахгүй зүудэлж хонсон цагаан шөнөө би мартахгүй. Болцохгүй удвал санчхтаа онгон багын андууд мэ Жирэх цаг хугацаанд би бинэ гэсэн сэтгэлэмээ. Тэгээ манай анги нэг онцлог нь юу байсан бэ гэвэл манай анги айгүй урдлагаар айгүй сүрхий анги байсан учраас 8 дахь ангид ахтаа манайх бүр сумынхаа хэмжээнд тайлан тоглолт тавиад манай ангийн багш өөрөө одоо ардын урлагийн одоо ийм бүр тэргүүний ажилтны соёлын тэргүүний ажилтны юм хүн байдаг учраас одоо сумандаа одоо бүр тайлан тоглолтоо ингээд том хүнд нэг удаа хүүхдэд нэг удаа гэж тавьж байсан. Тэрүүнийг ингээд бид нар ингээд шөнө 11 12 хүртэл одоо давтдаг. Шөнө нэгнээгаа хүргэж өгдөг. Айлын нохоо туулгуулж гүйдэг. Одоо янз бүрийн том ахнараас одоо октоудаа манай бэнтэр хамгаалдаг ийм одоо хамт олон байлаа.